хэмжээнд ерөнхий боловсролын 833 сургуульд 610 орчим мянган хүүхэд суралцсан. Хичээлийн шинжилгээний бэлтгэл ажил зохион байгуулалттай Монгол Улсын ерөнхий сайд хөрөнгө танилцсан юм а. Энэ жил шинээр 31 ерөнхий боловсролын сургууль ашиглалтанд орох байсны нэг нь Баянзүрх дүүргийн 147 сургууль юм. Бүгд Найрамдтай Дард Улсын буцалтгүй тусламжаар баригдсан 147-р сургуулийн нэг ээлжинд 960 хүүхэд хичээлэх боломжтой. Энэ жил 1135 хүүхэд суралцж байна. Энэ сургууль ашиглалтанд орсноор Баянзүрх, Амгалан Цогцолбор, 14-44, 53, 92 зэрэг 6 сургуулийн ачаалал буурч хүүхдийн сурч боловсрох орчин нэмэгдэж байгаа юм. Хамт тавцал өөрөө яаж хангаж байна? Маска зүгээр. Маска зүгээр. Гараа хэр. Цэвэрнэн. Тэрний ба маш сайн байна. Маска байна гэж байна. Тийм ээ. Яг л болохоор одоо өөр хэмжээ заагаа байх сайн байх хэрэгтэй тийм ээ. Аль болохоор одоо бие биенээсээ холхон байх гэж хэлж байгаа хэрэгтэй тийм ээ. Сайн байна. Гэртэ байнг гараа гож байна. Сайн байна. Танаа их гэр хаана байна? Жанжин. А жанжин байна. Аа өөдөө тэгээд шинжлэх ухааны мэдээ яа. Энэ хэвчлэн байна шүү дээ. Энэ юу гэж уншаад та. Амны халтаа тогтмол зүүж солих Гарын ариун цэврийг сайтар сахиж ам нүд ам хамартаа хүрхгүй байх бид ямар нэгэн өвчнээ зовур шинж тэмдэг илэрсэн тохиолдолд багштай мэдгэдэх. Суудалд салахгүй хоорондын зайг барьж ханаарч найтахтаа ам хамраа таглах. За сайн. Сайн биш үү да? Өндөржүүлсэн бэлэн байдлын үйл сургууль цэцэрлэгийн үйл ажиллагааг хэвэн явуулж танхимын болон зайн сургуультар хичээлдэж байгаа. Халдвар хамгааллын дэглэмж чанд сахиж боловсролын байгууллагууд анхаарах хэрэгтэй. Монгол Улсын ерхий сайд онцлсан юм аа. Улсын онцгой комиссаас засгийн газраас гаргаж байгаа энэ өндөржүүлсэн бэлэн байдал ковидтай холбогдуулж гаргаж байгаа шийдвэр арга хэмжээнүүд бол мэдээж хүн болгонд таалагдахгүй шүү дээ. Тэр ойлгомжтой. Тэр нь хүн болгоны амьдралыг хөндөж байгаа учраас. Гэхдээ үүний цан 3.2 сая хүний, 3.3 сая хүний айн нас аюулгүй байдал улс үндэсний аюулгүй байдал байгаа гэдгийг бас манай ард иргэдний сайн ойлгож ухамсарлаж тэгээд цар тахлаас одоо урдсан сэргийлж амны халдаа зүүж тэм гараа ариутгаж аль болохоор одоо энэ усарнаасаа хэрэгжүүлж байгаа энэ дүрм журмаа сайтар сахиж ажиллахыг л одоо авьж нартаа хүсэж байна да ард иргэдтэй. 2020 он гарсаар ерөнхий боловсролын 30 сургууль 45 цэцэрлэг шинээр ашиглалтанд орсон. Энэ онд багтааж 31 сургууль 41 цэцэрлэгийн байрлалын өргөтгөл болон сургуулийн 24 дотор байрыг ашиглалтанд оруулахар төлөвлөж байна. Монгол Улсын ерөнхий сайд хөрөнгө ерөнхий боловсролын сургуулийн бэлтгэл ажилтай танилцсны дараа улсын хэмжээнд